Суулчин хүний хүсэл мөрөөдөл дэлхийн дээвэр гэж нэрлэгддэг Эверестийн ноён оргилд гарах байдгаа. Энэхүү мөрөөдлөө бодит амьдрал дээр бий болгосон хүн бол гүр архич байгаа юм а. Тэрээр 74 насндаа Эверестийн ноён оргилд авирах зорилт тавьж өнгөрсөн 4 сарын 5-нд эх орноосоо мордсон. Зорьсон зориг хүсэл мөрөөдлөө шантаршгүй биелүүлэх хүчин чармайлт эцэст тэрээр Эверестийн ноён оргилын 8000 метрийн өндөрт хүрч чаджээ. Энэ удаагийн авиралт нь түүний аль бие осны авиралт биш байсан ч бэлтгэлийн үеэр энэхүү өндөрт гарч чадсан байна. 4 сарын 24-нд бид нэр чимэр дэшег нь одоо тэр бүр ховцсан одоо тэр нэг ах хүчил дөрөгчийн баг маг өх юма хийгээд нэг өдөр үзье гэдэг санал тавьсан чиг өөрхөд бид нар гоо яваад үзье л гэлээ. Тэгээс Тэнгэр хангай сайхан байлоо тэр өдөр. Яг хоо зүгээр хайрхандаа бол аюултай харанхуу яндагийн утагаар л яндагийн ороогоор утаа манарч байгаа юм шиг л байнга л тийм байна. Тэгээд одоо яваад бид нэр чингөөнийх хүүтэнж гайгүй юм шиг болоод байсан тэр их сайхан дуудаа холцсон ч юм уу ч хараас хүн ч хуурагдал өрөөл тэгэл явдаг юм байна. Нийт аяллийн багийн бүрэлдэхүүнд 7 гишүүн багтжээ. Тэдний 5 нь гүр аргачтай хамтарч энхүү өндөрт хүрсэн байна. Ялангуяа аяллийн багийн гишүүн Энэтхэг улсын иргэн Анита гэх бүсгүй түүнтэй хамт амжилтанд хүрсэнд тэрээр талархаж байгаагаа илэрхийлж өглөө. Түүний албан ёсны авиралт энэ сарын 10-нд эхлэх байсан ч балбын гамшигтай холбогдуулан 6 хоног хүлээлгэсэн нийцэст засан нурангийн улмаас ангал үүссэн дахин газар хөдлөж болцсошгүй гэж үзэж Эверестэд авирчсэн бүх улсын уулчдын авралтыг зогсоосон юм а. Мөн цас дуулан дахь авралтыг нэг жилийн хугацаатаа хоригласан албан ёсны шийдвэр гарсан юм. Энэ шийдвэр түүний хувьд харамсалтай санагдсан ч засан нурангаас эсэн мэнд эрүүл сарвал гарч чадсан Монгол хүний Монгол төмний нинжин сэтгэл хөх тэнгэр ивэснэх гэж хэлсэн юм а. Тэр нуранг бол ардаа нэх нөлөө багтаа. Бид нэр араас авирсав. Ер угаасаа би бол угаасаа да яг тэгэл бас хүний бас бодлын өөртөө зөв байх юм. Би угаасаа нурдлаас авирна гэл авирцхай гэл ингэж л ярьж байсан. Би ерөөсөн би араасаа л авирна. Ягаад тэр одоо энэ дэлхийн дулаар л гэж үүдэг 4 сар 5 сар гэж чинь дулаар чинь ард талын мөш нь сөвдөртэй газар юм шиг хчил сайтай. Түүнийг эх орноосоо явахт нь олон тооны байгууллага компанийнхаа логотой төгийг Эверестэд мандуулахыг хүссэн байна. Гүр архиж байгаа тэдний хүсэлтийг биелүүлсэндээ сэтгэл амар байгаагаа бидэнд илэрхийлж өгла. Бидний гертэнд ороход хатааж байгаа гэсээр дэлгэн тавьсан байсан юм а. 5 сарын 3-нд эхнийх нь авирахаар тийм шийдвэр гарцсан байсан байхгүй. Тэгсэн чинь тэгээд одоо тийм болоод тэгээд энээсээ тэгэл ер нь авиралтыг хаагаад одоо бүр бүтэн жилээр хаацсан байгаа шүү дээ. Эверестэд хүн гарахгүй гэхэл. Ягаа төхөр одоо зэрэг ан цав гарцсан байж болцшгүйж хэжих шиг ер нь тэгээ дахин газар хөдлөх магадл байна гэл ингээл тэгэл хаачихсан тэгээд бид нэснээсээ болоод бас нилэн бас л сэтгэл санааны асуудал айсан барьсан юм ихвээ тэгэл одоо хөрхий ямар ч байсан нэг монгол хүний ч бас аяа 50 сайхан тэнд очиод нэг бас нэг наад усуудыг одоо бид нэг даарч хөрөөх нь гайг юм уу монгол усууд чинь шал өөр юм 81 жилийн дараа балбад газар хөдлөсөн нь заавал миний явах үедээ давхцдгэн сони юм а. 2 жилийн дараа газар хөдлөхгүй бол ахиж явж зорилгоо биелүүлнэ гэж тэрээр итгэл төгсгөлж байсан юм а. Түүнтэй хамт олон улсын хэмжээний мастер Цэвэн Дэш авирсан юм. Тэсвэр хатуужил Монгол хүний ур ухаан ноён оргилыг эзлэхэд ойрхон байгааг гүр архиж байгаа онцолж байсан юм а. Монгол хүн анх 2005 онд Эверестийн ноён оргилд гарч байсан түүхтэй тэр цагаас хойш 10 жилийн дараа инхүү 8000 метрийн өндөрт хүрсэн Монголын хамгийн ахмад дулчин боллоо.